Тэгээд цэвэрлэцгээе. За, ага, явъя. Та хийж урч. Би зурагт үзээч. Би яагаад нь? За, тэгээд на камера унтаач та, унтраач та. За, чимээ битгий давраад байгаарай. Бус. Хог шүрд. Та сая энэ бичлэгэн дээрээ хог шүрднэ гэдсээ. Би одоо чамайг байхад хог шүрдсэн байж яах вэ? Битгий давраад байгаарай. Шүрд. Ой, Мөнжи, наадахаа шүрдэж дуусч гинүү? Одоо дуусгах чинь. За, холд, холд. За, эхлэх үү. За. За, ингээд ах нь хогоо шүрдээд дуусчлаа. Ингээд миний хогийн тосгор байна. За, тэгэхээр агаан сая хогоо шүрдсэн юм чинь одоо агаан дүү шалаа угаачих. Тэгэх үү? Э та би сая чи чимээгүй л та. За. За, ингээд манай дүү Мөнжи хогоо шүрдэх гэж байна. <laughs> Хогоо шүрдэх гинэ шалаа угаах гэж байна. За, манай хөөрхөн дүүг хараарай. Хөөе Мөнжи, наадах дуусч гин үү? Бараг дууслаа. За, хол наа суур наа яг наа бодин дээрээ суугаадах. За, ингээд Санжин хогоо биш дээ шалаа угаагаад дуусчлаа. Өө миний дүү ядарсан юм уу? За, яах вэ яах вэ? Манай дүү хөөрхөн амьтан ядарсан юм шиг байгаа мó? Миний дүү наалайхан боо. Наалайхан боо. За, ингээд дүү бид хоёр хогоо шүрдээд шалаа угааж дууслаа. За, ингээд сайн ахын влог ийнхүү өндөрлөө. За, ингээд бид хоёрыг үзсэн та бүхэндээ маш их баярлалаа. <laughs> Наа бичлэгээ зогсоож баяртай гэж. За, эхлүүл. За, ингээд бид хоёрын бичлэгийг үзсэн үзэгч та нартаа баярлалаа. За, гандуу. <laughs> Баяртай. За, болцсон аа. Яа. Ер нь яхаараа би чиний сая сүүлийн хог шал угаахыг шүртээ. Дахиад эхнээс нь бүгдийг нь хийгээд. За, үзэгчид ээ манай ах ийм л хүн байхгүй юу? Аа, саа, Монжи. Хүүш хоёр балан хүсэн дөрөлтөө. Дугуй. Аа. За, ингээд part ах дүү хоёрын влог part 1 маань дууслаа. Би ингээд гацаад байгаа байхгүй юу жоохон үгээ мартаад. За, ингээд part 1 маань дууслаа. Тэгээд part 2 хүртэл түр баяртай. Нөгөө манайд хог тасарсан болохоор жоохон харанхуй байгаа шүү.